Хүрээ яваад ирсэн хүүхдүүдтэй өйгтэй сайхан бантантай цайгаар ухтъя гэл эмэг уурал ингээд ууцтай, махтай, бантантай аагаа гэж байна да. Гэрийн зүг гидэн годоо. За одоо шар тус сүүлэн дээр Хайр тээж минь ээ, хүүхдүүд тань очиж байна. Сайхан бандандаа цайгаа хийж байгаарай минь ээж. Миний сайхан дэлгэр цаг болох гэж байна. За 6 сарын 1-ээс өмнө бүх одоо хүүхдүүд зориулсан үнэгүй тоглоомудаа бүтээн байгуулж дуусна гэж бодож байгаа. За үнэгүй маш олон тоглоомтой хүүхдийн одоо хүрээлэн бүтээн байгуулах ажил эхэлнэ. бантантай цайгаа хийж хүүхдүүдээ ухтаас Би Дархан, Улаанбаатар, Сэлэнг, Эрдэнтийн уулзуур дээр дээр гэр бүл хүүхдийн цуслан буюу хүүхдүүд зориулсан маш хөөрхөн одоо хүүхдийн хүрээлэн хийх зорилго тэмүүлэл хүсэл мөрөөдөлтэй байдаг үлээ. Дүүсэн цай хийгээд явах бас зүгээр шүү. Голын яг хөвөнд байдаг. За бүх тоглоом нь үнэгүй хүүхдүүд зориулсан хөөрхөн хүрээлэн Шар тус хоёроор нэг сайхан хариулнэ. Хүүхдийн тоглоомуудаа 6 сарын 1 гэхэд бүгдийн сайхан хийж дуусгая. За дугуйн зам, за олон төрлийн дугуйнууд, машинууд, скүүтрүүдийг бүгдийг байрлуулад хүүхдүүд маань дугуй скүүтер, за машинуудыг дураараа сайхан тоглоод унж болно. За мөн дээр нь ханкугийн цайд, гүнжийн цамхаг, бильярд, теннис гэх зэрэг олон төрлийн тоглоомуудыг бүтээн байгуул сайхан байрлуулж тавиад за манай дээр ирсэн зочин гэжтүүд маань сайхан үнэгүй сайхан хүүхдүүдэд тоглуулад энэ замынхаа алжаалыг тайлж хүүхдүүдэд тоглуулж чилээг нь гаргаж за томчууд нь сайхан гэр бүлэрээ зоог шүүс захиалж зоог шүүсэн хүртээд ингээд хөвсгөл рүү явж байгаа. За хойш явж байгаа хүмүүс маань буугаад мордох боломжтой байгаа. За ийм одоо гэр бүл хүүхдийн цуслан буюу за ирээдүйдээ хүүхдийн хүрээлэн одоо биебэр одоо баг багаар ингээд хийсээр яваа шүү дээ. За ямар нэгэн том зээл, ямар нэгэн том хөрөнгө оруулалт байхгүй, зөвхөн өөрийн болцоо, боломжоор ингээд баг багаар хийсээр одоо хөөрхөн юм нэмээд, ялангуяа хүүхдэд зориулсан тоглоом, хүүхдэд зориулсан юмнууд ингээд баг багаар нэмээд явдаг байгаа. За мэдээж бас байгаль дэлхийд одоо хүчил төрөгч бэлгэлдэг сайхан модоо тарина, одоо бид бүгд бол баг багаар бас мод тариад ингээд сайхан явдаг байгаа. Энэ жилийн их бүтээн байгуулалтын ажил эхлэхээс өмнө за дагагч нараас бас баг зэргийн бас дэмжлэг авахыг хүслээ. За ямар дэмжлэг байхаа гэхээр та бүхэн маань энэ бичлэгээ сайхан share лээд, like хийгээд өгөөрэй. За дээр нь би сая Улаанбаатарт очиод за Япон улсаас ирсэн за он залуу гайлийн бичигтэй ийм сайхан Toyota Harrier гэдэг машин авчирсан байна. За 2020 онд үйлдвэрлэсэн, 2 одоос дөнгөж сая орж ирсэн энэ тэргээ сайхан суглаанд оруулъя. Та бүхэн маань манай page ийн дагагч нар маань энэ сайхан одоо миний сэтгэж явдаг хүүхдийн хүрээлэн болох энэ ажилд маань сайхан дэмжлэг болоод та бүхэн маань оролцоод өгөөрэй. За мэдээж бас эхний азтан маань Toyota автомашин хожино, хоёр дахь азтан маань төрсэн ах аймгийн алдар туяач ахын маань за хурдан удмын үрээ хожино. За 3 дугаар азтан маань 17 Pro Max-ын азтан додорно. 4 дугаар азтан маань за хундан цагаан бүтэн сайхан бэлдэж зоогшүүлсэн сайхан бэлдсэн хоньны одоо азтан нэг тодорхой